тэнгэрийг шүтээнтэй билээ. Хөх тэнгэрийн тамхтай билээ. Хөвчин дэлхийн алдартай билээ. Монголын их шэштра. Австралийн Пёртодд амьдрал суугаа нийт монголчууд хүрлцэн ирсэн нийт зочид төлөөлөгч та бүхэн ардын урсгалын 102 их Монгол улс байгуулагдсны 817 жилийн ой баярын мэндийг хөргөн зөвшөөлье. Монгол химээх нэгэн нэр ертөнцийн чихний дуурсгалтай, Монголын төлөөгийг сэтгэл бидний дүрхэнд холбоотой, өсгөөд сурсан үндэслэлийн хэл, мартаж болшгүй соёл, үхтэл орших төрлөх нутаг, талч болшгүй ороон. Монгол улсын төрийн дуудлага. Хар хаан маханд дуусгаар уус хаяр монголын ариун одоо амар их дэсийн хинэн мэдэс андаа их чинь авиастай дуучин бүжигчин залуу хүмүүс ирсэн байна. Тэр сайхан Монгол өв соёл уламжлалаа одоо үр хүүхдээ өөрснийхөө үр хүүхдэд мөн одоо юу гэдэг гадны одоо энэ амьдарч байгаа оршин сууж байгаа Пөрт хотынхаа монголчуудаа бас сурчлах тийм зорилготой бид нар наадмаа их өргөд дэлгэдэг гэж байгаа. Тэгэхээр бид нар энд амьдарч байгаа бүх монгол хүн болгон бол эх орноо өөртөө тээж авч явдаг монгол өв соёлоо зүр сэтгэлдээ бас авч явдаг. Тэрнийхээ хэрээр өөрийнхөө боломжийнхээ хэрээр бас монголоо сурчилдаг.
өнөөдөр наадмын хамгийн гоё онцлог одоо наадмын нээлт байлаа. Гоё хөвгчүүд маань сайхан зодог шуудхтайгаа ярьж барилдаж байна. Одоо тэгэл энэ бүхэн бүгдээрээ цогцлоод ирэхээр л гоё болж байна л да. Ер нь бол компаниуд маань одоо ингээд асруудаа барьсан байна. Монгол хоёр гэрээ барьсан байж байна. Тэгэл хүм болгон яг баяр наадмынхаа талаар ингээд хэцүүх зүтгэлтэй оролцож байгаа нь хамгийн гоё байдлаа. And there are so many Mongolians here. It's unbelievable. My special thing, I like looking at the children. Yeah. When I was in Mongolia, I found the money and I built 4 schools. So to me, the kids is very important. I tried to help the Mongolian children in Mongolia get a better education. Эрхэмгэнд наадмынч та тулгар төр байгуулагдсны 2232 Их Монгол Улс байгуулагдсны 817 Ардын хувьсгалын 102 жилийн баруун Австралийн монголчуудын үндэсний их баяр цэнгэл наадмын хүчит өхим барилдааны 3-ын даваа эхэллээ. Хүчит өхим барилдааны 3-ын даваанд Сомын зам Арслан Баатар залуу их ихчлээ. Сомын зам Өлзий сүрэн залуу их дагицэг амлаж Сомын зам Агт өвшин сүгэнэчин Хин Баттар түрэн барилдаар олсон. Өгөөсрөлгийн шилэнэрхийн цагсны хөрөөт өгөө Сомын зам Өлзий сүрэн Арангангийн Итэнг сүмийн хөрөөт сүмийн нацэн Чин Батар өрөө давжин Илхүү хоёр цэнгэл наадмын хүчит өхим барилдаанд үгүй зацсаар чадвар төлөв. Хүчит өхим барилдааны 5-ын даваанд Сүгөөсрөлгийн эсвэл сүмийн хөрөөт сүмийн зам Арслан Баатар Баруун талын дөрвөн магнат Сүлийн агийн санд сумын хөрөөт өх сумын зан Өлчийн сүрэн нара дөрв даван Илхүү их барилдааны үзүүр төрөнд шалгарч үлдлээ. За 200 баруун талаараа хав дөрвөлжин золгсон барьцтай барилдаа тогтоохоо үргэлжилж байна. Эхний хүнд наадмынчдаа Болгор төрийн 2232 Их Монгол Улс байгуулагдсны 817 Үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо Сэргэ Мандуулсны 112 Ардын хөвсөлийн 102 жилийн Баруун Австралийн монголчуудын үндэсний их баяр цэнгэл наадмын хүчит өхим барилдаанд Сэлэнгэ аймгийн санд сумын хариу төг сумын зан Өлзий сүрэн тав давж төрүүллээ. Сүгөөтр аймгийн асгад сумын хариу төг сумын зан Арслан Баатар дөрөв даван
үзүүрлээ. За наадамч олон баяр хүргээрээ. Хүч төхийн барилдаанд Арангай аймгийн Их Тамир сумын зам, Их Тамир сумын харьяат сумын ачин Чимбат гуру даван шүгүрлөө.